Өнөөдрийн хурлаар одоо нийслэлийн одоо орлогч даваа талаа дараа маань нийслэлийн бодлогын баримт бичгийн хэрэгжилтийг одоо дүүнэлтийнхаа хувьд бид нарт бас танилцууллаа. Мөн 24-өөс 28 онд хэрэгжих бас төлөвлөгөө өнөөдөөс танилцууллаа. Тэгээ үүнтэй холбоотой бол 2-3 одоо газрын дарагтаас тухайлан санал хэлэх хүсэлтэй. Тэгээд энэ санал хэлэхийнхаа өмнө нь би бас ээлжид бус 6 илүү 7 дугаар хурал дээр эрүүл мэндийн газар, боловсролын газар бас санал хэлсэн. Буцаагаад нөгөө за таны хэлсэн саналыг ингэж тусгасан шүү. Энд чинь ингэж явсан биш үү гэд ямарч буцаж хариулт бол ирээгүй. Тэгээ өнөөдөр одоо санал хэлэх маань бас хүрэх хэсгийг нь бас мэдэхгүй байна. Бид нэр өнөөдөр цаг гаргаад яагаад сууж ийн гэхээр бид нэр иргэдийнхаа төлөөлөл болоод иргэдээс ирсэн саналыг одоо газрын дарга нарт яг газар дээр болж байгаа үйл явцыг одоо өнөөдрийн энэ хэрэгжиж байгаа төсөлд маань ингэж хэрэгжиж шүү гэдэг байдлаар нь болоод саналаа хэлж байгаа шүү. Тийм учраас саналын маань тусгасан бол буцаагаад таны энэ хэлсэн асуулт санал чинь ингэж тусгацсан гэдгийг буцаагаад нэг хэлдэг байгаа ч гэдгийг одоо газрын дарга нартаа нараасаа хүсмээр байна. За даваа талын одоо саяны танилцуулгатай холбоотой хэд хэдэн санал бас хэлмээр байна. За нийслэл маань өөрөө маш их бүтээн байгуулалтыг бол хийж байна. За энэ бүтээн байгуулалт өнөөдөр нүдэн дээр төмөр бетон каркасууд одоо олноороо босж байгаа боловч биднэрт хамгийн их тулгамдж байгаа зүйл өнөөдөр нүдэнд харагдахгүй ч гэсэн хинч одоо бас хэлэхгүй байна. Энэ бол дэд бүтэц. Ерөөсөө төслийн дараалал маш буруу явж байгаа. Дэд бүтцийг яагаад төрүүлж хийдэггүй юм бэ? Дэд бүтцгүй бэжэж яагаад энэ бүтээн байгуулалтыг хийгээд байгаа юм бэ? Биднэрт өнөөдөр энэ олон барилга байгууламж баригдаж байгаа бол усны хангамж, дулааны хангамж, цахилгааны хангамж маш их шаардлагатай байгаа. Гэхдээ одоо асуудлаасаа нийслэл бас өөрсдийнхөө хөрөнгө бололцоогоор бол асуудлаа шийдээд төсвөр дэд бүтцийнхаа хийж гин. Гэхдээ энэ бол яагаад ч одоо нийслэлийн одоо хэмжээнд бол шаардлагыг бол хангахгүй. За яг үүнтэй холбоотойгоор би Улаанбаатар хотын ерөнхий архитектор төгс дэлгэр дарагт бас юм хэлмээр байна. Та бол өнөөдөр барилга байгууламжийн дэд бүтцийг цогцоор нь бас хараад өнөөдөр ганцхан даалгавар өгөх үүрэгтэй хүн биш шүү. Энэ шугамуд чинь яаж яваад байгаа? Энэ шугамын одоо дахин ухаж түнхэд байх энэ систем чинь зөв юм уу? Мэргэжлийн хүмүүсээс нь бас заавар зөвлөгөөг нь аваад тэр түнэлийн системд нь оруулаад явах нь бас зөв шүү. Энийг одоо энэ бодлогын баримт бичгтээ юм уу? Эсвэл 28 он хүртэлх төсөвт одоо төлөвлөгөөнд яаж тусгах юм бэ? Энэ тусгалаа одоо мэргэжлийн хүмүүсээс нь бас оруулж өгөөсэй гэдгийг бас хүсэж байна. Даваа далаа дарагт бас хэлмээрэн за улс төр хийж болно. Улс төрд олвол нь өнөөдөр дээдх одоо албан тушаалтнуудад хэрэгтэй боловч доод амьдралд байгаа одоо бидний одоо яг иргэд маань яаж амьдарч байгаа юм бэ? Тэрэнд нь нийцсэн далд одоо тэр шугам сүлжээ дэд бүтцэн дээр хамгийн түрүүнд эрэм дараагаар нь ажиллаа явуулаасай гэдгийг одоо яг одоо үүрэг хариуцж ажиллаж байгаа хүний хувьд бол бас хариуцлагатайгаар хэлмээр байна. Та чадахгүй байгаа бол бид нар бас мэрэгжлийн олон баг нийлж хийх сонирхолтой зөндөө олон инженерүүд байгаа шүү гэдгийг бас энэ таны өнөөдрийн тайлант 100 80 гэсэн хувийн чинь ардлын одоо дэд бүтц рүүгээ бас эхэлж орж ажиллаарай гэдгийг бас санал болгож хэлж байгаа. Өөр одоо тэр дахин төлөвлөлтийг одоо бараг зогсоочмоор санагдаж байна. Яа тэгэхээр бидний дэд бүтцийг эхлээд төлөвлөх хамгийн түрүүнд нэн шаардлагатай байгаа учраас энэ төлөвлөгөөндөө оруулж ажиллахыг хүсэж байна. За баярлалаа.